Сайн байцгаана уу залуусаа. Чи бэлгэн мэдчихэж байна. Энэ удаагийн дугаараар та бүхэндээ би Power Girls видео цувралынхаа 4-р хэсгийг төлөвлөж байна. Энэ удаагийн дугаараар та бүхэндээ би HIIT буюу High Intensity Interval Training-ийг картертэй хослолон яаж ихчмтэйгээр өөхөө хайлж болох вэ гэдэг талаар товч мэдээлэл өгье гэж бодлоо. Өмнө нь би өөхөө хайлуулах буюу турах арга гэдэг видео хийж байсан бөгөөд тэр видео дээрээ би кардио хийхдээ хүн хамгийн гол нь зүрхнийхээ цохилтоор өөхөө хайлуулах процессыг үдэрдэг гэж зааж байсан. Тэгвэл энэ удаагийн дугаараар та бүхэндээ би ерөнхийдөө бэлтгэл хийгээ заншсан хүмүүс, өөрөөр хэлбэл спортлог хүмүүс ямар аргаар өшөө илүү эрчимтэйгээр өөхөө хайлуулж болох вэ гэдэг талаар товчхон мэдээлэл өгье гэж бодлоо. Ерөнхийдөө та бүхэн энэ хүснэгтийг мэдэх бах, энэ ихнийхэн хэсгийг, энэ болохоор кардио хийж байхдаа өөхөө хайлуулахын тулд хүн зүрхнийхээ цохилтыг тодорхой хэмжээний хэвийн байдалд оруулах хэрэгтэй байдаг. Өөрөөр хэлбэл 20-30 насныхан зүрхнийхээ хэмжээг 130-120 хооронд байлгах юм бол өөх хайлах процесс хамгийн сайн байдаг гэж зааж байсан. Тэгвэл одоо бүгдээрээ High Intensity Interval Training-ийг харъя. High Intensity Interval Training гэдэг нь яг үгчилж орчуулах юм бол эрчимтэйгээр интервал бэлтгэл гэсэн үг. Энэ үед болохоор яах ёстой вэ гэхээр high intensity буюу эрчимтэйгээр ихэр зүрхнийхээ цохилтыг жирийн кардионоос хамаагүй илүү цохилтоор, өөрөөр хэлбэл хамаагүй илүү хачаалл өгөх шаардлагатай байдаг. Жишээлбэл 20 настай хүн зүрхнийхээ цохилтыг 180 дээр хүргэх юм бол high intensity, өөрөөр хэлбэл эрчимтэй байна гэдэг ярилт болно гэсэн үг. За тэгэхээр high intensity бэлтгэл хийхдээ яаж хийх вэ гэхээр 20 насныхан 180 цохилттойгоор 30 насныхан 165 гих мэтчлэн ингээд доошгоо 60 насныхан 130 цохилттой байхад high intensity бэлтгэл болдог бөгөөд үүний interval нь болохоор ямар байдаг вэ гэхээр 2 минут яг энэ зүрхнийхээ цохилтээр бэлтгэл хийгээд 1 минут буцаад зүрхнийхээ цохилтыг бууруулж амраагаад тэгээ буцаагаад 2 минут дээш нь явуулна. Тэгээд энэ интервалаа болохоор 10-15 минут буюу нийтдээ 4-5 удаа давтах хэрэгтэй байдаг. Энэ үед болохоор яг цэвэр high intensity бэлтгэл хийж байгаа гэсэн үг. Энэ тэгээд яг юуны одоо энэ бэлтгэлийн онцлог нь юу вэ гэхээр энэ бэлтгэл нь anaerobe буюу одоо хүчил төрөгчгүйгээр бодисын солилцоо идэвчж эхэлдэг. Тэгэхээр энэ үед зүрхний цохилт дээрлэх үед нэг талаасаа хүний биед эдэс бодисын солилцоо маш хурдан эрчимчдэг бөгөөд үүнээсээ гадна дашамж дэлхий зүрхний цохилт хэтэрхий хурдан ихсэх юм бол хүний биед адреналин гэдэг гормон ялгардаг бөгөөд тэр нь болохоор бас өөх хайлуулах процессыг дэмжих тийм давуу талтай байдаг. За тэгэхээр энэ хоёрыг яаж хослуулах хэрэгтэй вэ гэхээр эхлээд HIIT гэж эхэлнэ. Өөрөөр хэлбэл эхлээд 10-15 минут 2 минутын интервалтайгаар маш хурдан одоо жишээлбэл гүйх эсвэл дугуугаар одоо спиннинг хийх ч юм уу тэр үедээ 2 минут яг тэрнийгэ бариад энэ цохилтын дээр зүрхнийхээ цохилтын дээр барьж хийгээд 1 минут амраагаад энийгээ яг 10-15 минут хийнэ. Тэгээд залгуулаад 30-40 минут кардио буюу маш хөнгөн зүрхний ачаалттайгаар 30-40 минут дахиад цааш нь үргэлж энэ бэлтгэлээ үргэлжлүүлнэ гэсэн үг. Энэ үед болохоор beta oxidation буюу энэ нь болохоор хүчил төрөгчтэй бодисын солилцоо эрчимжих үе бөгөөд яг энэ үедээ болохоор өөх эсэн жихэр болж хувирч энерги болж биес ялгарх тэр үе нь болохоор эндэ байдаг. Тэгэхээр давтаад хэлэхэд эхнийхээ хэсэг дээрээ болохоор адреналин буюу одоо гормоныг ялгаруулж бодисынхоо солилцоог эрчимтэйгээр идэвхжүүлэх бүх юмнуудаа яг зэгцлээд бас өөхөө яг ингээд oxidation буюу одоо хүчил төрөгчтэй уралд оролт нь бэлтэж байгаа үе нь болохоор яг энэ 10-15 минут байгаа. Залгуулаад энийг хийх үед болохоор яг өөх нь эсэн жихэр буюу одоо энерги болох үе нь болохоор яг эндэ байдаг. Энэ хоёрыг ингээд хослуулахаараа бол хүн өдөрт 300-400 эсвэл сайн эрчимтэйгээр их юм бол 500 калори шатаах тийм боломжтой байдаг. Тэгснээрээ ерөнхийдөө бол энэ хамгийн гол нь энэ хоёрыг хослуулахын үед шатаасан калорийнх нь 80% нь өөх байдаг. Тэгэхээр нийтдээ нэлээд хурдан өөхөө хайлуулж байгаа процесс юм а гэсэн үг. За тэгэхээр өнгө та бүхэнд яг видеоныхоо өмнөхөн хэлсэн энэ болохоор яг үнэхээр бэлтгэл хийгээд заншсан, өөрөөр хэлбэл тогтмол бэлтгэл хийдэг, тууштай бэлтгэл хийдэг охтууд одоо манай Power Girls-одоо зориулсан зүйл бөгөөд одоо жирийн хөдөлгөөнд дутагдсан хүн энийг хийх юм бол зүрхний ачаал нь хэтэрхий их болохоор бас аюултай. Тийм болохоор ерөнхийдөө бол үнэхээр спортлог, спортоор тогтмол хийдэг хүмүүс энийг хэрэгжүүлээрэй гэж зөвлөмөр байна.
Тэгээд энийг хизээ хийв зүгээр гэх юм бол өглөө яагаад тэгэхэр өвшин хүн унтж байхдаа инсулиний хэмжээг хамгийн бага байдаг бөгөөд яг тэрнийг нь залгуулад өглөө хийх юм бол маш тохиромжтой. Шоу энийг хизээ хийж болохыг гэхээр бэлтгэлийн дараа өөрөөр хэлбэл хүчнийхээ одоо жим ороод фитнесээ хийснийхээ дараа залгуулад яг энэ системийг хийх юм бол бас өөх хайлуулах процесс сайн дэмжнэ гэсэн үг. За тэгээд эцэстэн давтаад бас нэг юм хэлэхэд хүн өөхө хайлуулахын тулд одоо өөрөөр хэлбэл энэ өөхө хайлуулах процесс яг орохын тулд хүн өдөртөө идэж байгаа калори хэмжээ нь шатаасан калорийн хэмжээгээс бага байх ёстой буюу хасах баланстай гарах ёстой. Хасах калорийн баланстай гарч байж энэ бүх юм яг тэнцвэртэйгээр идэвхтэй өөхө хайлуулнаа. За та бүхэнд амжилт туршаад үзээрэй.